Орон мэнд төргийн сонсогчдоо, 88.8 радио 79.3 долгионоо тааруулан сонсож байгаа нийт сонсогчдоо сар шинийн мэндийг хүргэе. За, өнөөдөр сар шинэ болж байна. Сайхан шинэлж гин үү? Жавхлан Баатар эмчээ. Тий. За, өнөөдөр хоёулангийн сайхан шинэллээ. За, өнөөдөр хоёулангийн маань уламжлалт анагаах ухааны гайхамшиг гэдэг энэ сайхан нэвтрүүлгийн маань ээлжит дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Хоёулаа өнөөдөр 3 дахь нэвтрүүлгээ эхлүүлж байна. За, тэгэхээр <clears throat> энэ сайхан нэвтрүүлгийг олонд түгээх, түгээн дэлгэрүүлэх, тийм ээ. Энэ өв соёлыг хүмүүст таниулахыг одоо зорьсон ийм сайхан нэвтрүүлэг байгаа. Тэгээд энэ нэвтрүүлгийг маань бас дэмжиж, хамтран ажиллах санал өгсөнд дэмжиж хамтарч ажиллая гээд энэ сайхан шийдвэрийг гаргаад ингээд хамтарч ажиллаж байгаа Жавхлан Баатар эмчтэй одоо бас баярлалаа гэдгээ илэрхийлэх нь зүйтэй байх. За, баярлалаа. Уламжлалт анагаах ухааныг одоо зөв танин мэдэх нь уламжлалт анагаах ухааны гайхамшиг гээд ер нь бол уламжлалт анагаах ухааныг ингээд түгээн дэлгэрүүлэх үйлсэд ингээ хамтран ажиллаж байгаа танай FM-ийн хамт олонд баярлалаа. Сар шинэдээ сайхан шинэлээрэй, бас сар шинийн мэнд ишүүлгээе бүгдэд нь. За, сонсогчдоо бас тавтай сайхан хаварж гин үү, одоо сар шинэ сайхан гарав уу гэж бас мэнд хүргэж байна. За, одоо хаврын сайхан 27 цаг эхлэх гэж байна. Тэгээд мэдээж одоо уламжлалт анагаах ухаан гэдэг энэ сайхан нэвтрүүлгийг бид өнөөдөр <clears throat> түмэн олонд дэлгэрүүлэн түгээх зорилготой эхлүүлж байгаа. За, тэгээд энэ хаврын одоо энэ сайхан сар шинэтэй холбогдуулан бид хоёрын маань яг 3 дахь дугаар эхэлж байгаа. За, өнөөдрийн маань одоо уламжлалт анагаах ухааны гайхамшиг нэвтрүүлгийн маань өнөөдрийн сэдэв, за, уламжлалт анагаах ухаан ба хүүхдийн эрүүл мэнд гэсэн сэдвийг өнөөдөр хөндөж одоо ярилцах байгаа, тийм ээ, өнөөдрийн сэдэв. Тэгэхээр яг нөхцөл байдал мэдээж яг ийм байгаа. Таны хэлж байгаа шиг ойлгомжтой яг ийм зүйл болоод байгаа. Тэгэхээр энэ эрсдэлтэй алхмаас одоо хамгаалаад яг энэ сар шинэтэй холбоотойгоор хүүхдээ тэгвэл одоо яг яаж эрсдэлээс хамгаалах уу? Тэрнээс одоо энэ бас ямар эхний алхам нь яг юу вэ? Тийм ээ. Тэгэхээр энэ тал дээр бас хүмүүстээ товчхон хэлж өгвөл. Ерөөсөө л маск зүүлгээ гараа нугаалга гэдэг зарчим. Сар шинээр үү? Тий. За. За, одоо маск зүүж болдгоо, одоо хүүхэд үгэнд орохгүй байлаа. Ядаж хоол хүнд идэхэд нь гарыг нух. За, мэдээж ойрхон гарын нугаалгах. Эсвэл гарын сайн. За. Хоол хүнсэн дээр. Аха. Хоол хүнсэн дээр аягүй том асуудал байсан шүү дээ. Том хүмүүст болохоор халуун цай май ингээд тийм хийж өгч өгдөг. Хүүхдэд болохоор ундааж үүсэх. Тэгдэг. Болохгүй байхгүй. Хамгийн түрүүнд хүүхдэд зэлгийн цай өгөх шүү дээ. Ундаа жуус мүс бол тэ хойно байхгүй. Ширээгээ гоё харагдуулах ширээн дээр өрлөө, ширээн дээр байгаа зүйл рүү чихэр та тэр зүйл рүү одоо чихэр жимс рүү хүүхэд дайрна шүү дээ мэдээж. Аа тийм, тэгэнгүүт тэрийг ингээд аяганд ингээ хуваарилаа хувь хүртээ гэдэг шиг ингээ авч байгаа болоо. Энэ том хүнийх, энэ цагаан сарын энд хүрч болохгүй, окей. Тэгэнгүүт нөгөө хүмүүс чинь төвөгшөөгөл ингээл чихэр аваад дахиад авах гэхэд нь за аваа гэл тэр хүүхдээ уйлуулахаас айдаг болчихсон байх юм. Хүүхэд чинь уйлаж болно шүү дээ. Тийм. Хүү наа чи уйлаад байна, бараг л уйлаад байна, ногоо олоо чи. Чихэр мэхэр удсан мац ингээл ингээ харгалаа тийм. Тэгж болохгүй байхгүй. Тэгэхээр одоо өөрт нь тохирсон, хүүхдэд тохирсон ингээ хувь. Хүүхэд тэр тавагтай чихэр рүү явахгүй байх магадлал нь юу гэхээр өөрт нь хувь өгч. Хүүхдийг ингээд заавал явахад нь хувь өгөхгүй ороод ирэнгүүт нь гэс одоо халуун бүлээн юм улгалаа. Хувийг ингээд өөрт нь тэр дотор нь юу гэдгийг жинхэнэ нөгөө одоо чихэр бичээ. Нөгөө экономик хүүхдэд тохирсон байдлаар тий. А тэр хүүхд тавагтай чихэр лүү жимс рүү ундаараа гүйгээд байхааргүй сатаархаар хэмжээний юмнууд хуваарилаад хувь өгч. Тэгвэл ингээл та. За, жишээлбэл би хүүхэдтэйгээ айлд орлоо. Мэдээж тэр айл бол хүүхдэд ундаа хийгээд өгнө. Тэгвэл ундаанаас нь түрүүлээд би хүүхдэд нэг бүлээн цай уулгачихъя гээд. Бүлээн цай өгүүлүүлчихье л та. эхлээд өөрсдөө бас ингээд урьд олгоод ингээд ах нь ер нь зөв юм биш үү? Би бол жишээ нь найз нөхөд айлд очихдоо өөрийнхөө идэж явах дуртай юм аваад очдог. Үгүй тэгээд айлд очихдоо өөрсдийнхөө юмыг бариад очино гэхээр худлаа л да. Үгүй би бол тийм жишээ нь. Тэгэхээр яа тийм. Үгүй яг болно л та. Ийм дадал хэм маягт очтлоо бас удах байхгүй юу? Би чинь харилцааны цай шүү дээ. Тийм. Ер нь бол гэхдээ нөхцөл байдал одоо бол өөр байгаа. Одоо юм байхгүй юу? Харшилтай хүүхэдтэй аав ээж. Аха. Айл очингуутаа манай хүүхэд энийг идэнэ, энийг идэхгүй. Эсвэл хүүхдтэйгээ идэх юм хамт кармал аваа явчихдаг. Аа болно л доо мэдээж. Ерөөсөө юм шүү дээ. Бол тийм. Одоо айлд орлоо. Айл одоо хүүхдэд жуус хийгээд өгчөнгүүт жуус өгөхгүй одоо сар шинээр одоо айлын эдээ хоног олсон хэрэг болно гэх гээд шүү дээ. Тэгвэл оронгуутаа цай хийж хаялж хооронд нь манай хүүхдэд зэлгийн цай хийчээрээ. Зэлгийн цай байна уу? Тэгээд боллоо шүү дээ. Одоо зэлгээн цай гэхээр одоо бүлээн цай л гэж байгаа. Тийм, бүлээн цай. Бүлээн. Зэлгээн. Одоо ингэсэн үг. Халуун буцалсан цай хоол ууранд дарагдаж байгаа үе. Хүний биеийн температурт хамгийн ойрхон ирж байгаа. Цахилгааны температур гэдэг. Энэ бидний идэж явах хамгийн тохиромжтой үе. Одоо ходоодонд ачаалахгүй, ходоод түлэхгүй, ходоод одоо хүйтэн болоод хоол нь шингэхгүй болохгүй, халуудаад хоол одоо ходоодонд одоо чочрол өгөөд байхгүй тий. Зэлгээн гэдэг шүү дээ тий. Халуун бүлээн гэсэн үг шүү дээ. Халуун бүлээн гэсэн үг. Тий, буцалгаад одоо уур дарагдаж байгаа үеийг хэлж байгаа шүү. Аа за. Бид нар яг тэгж л идэх хэрэгтэй юм байна. Зөв. Тэгэхгүй ингээд нөгөө гараараа барихаар ойрхон юм байна шүү дээ. Гараараа барих 36 градус. Барьсан зүйл түлэх гээд байхад амар гоё гэдэг байна. Аа тэгдэг шүү дээ тий. Хөрөхгүй. Тэгэл үлээж байгаа л оочж байгаа л болж байгаа шүү дээ. Тэгсэн дээр л буруу байх хэрэгтэй. Тайван яг ярьж суугаад л. Өмнөх нэвтрүүлэг дээр ярьж байсан даа. Хүмүүс нөгөө нэг ингээд хэтэрхий ингээд тансаг идээ, ширээ зоог тэр лүү хүн хоорондын харилцаа тэр сэтгэл одоо цэвэг бодож байна. Би ингэж бодож байна те. Улс төр мөр ингээ ярихгүйгээр амьдралын зорилго, биеийн тухай, чиний тухай, ажил амьдралынхаа тухай ингээд нэг сайхан хуурч хөөрөөр ярьдаг нийтийн яриаг үүсгэдэг ийм одоо соёл бас хэрэгтэй байна гэж харж байгаа. Тий. Нэг одоо нэг бол нэг 100 г ууж нүүр хагарна, мөс хагална гэдэг шиг тий. А нэг бол ингээл ширээ дүүрэн тайлцаалж ингэж ингэж тэгэл нэг юм нэг юу байна байна. Тий. За эрүүл хоорондоо яриа үүсгэдэг, эрүүл одоо харилцаа гэдэг шиг тий. Хүн хоорондоо нэг. Тэгвэл заавал ингээл нэг тайл цайлж ийн гэхээр ихээр идэх, ихээр их олон төрлийн юм. Нэг дор их идэхгүйгээр тий. Нэг энийга идэд одоо шингээчээ дараагийнхаа идэх. Тэгтэл зочиндоо 74 төр чанжгаар болоо шүү дээ. Тогоо дүүрэн мах чанах хэрэг байгаа. Тий. Нөгөө нэг төдөгийн юу байгаа шүү дээ. Хашин шиг байгаа шүү дээ. Та хэдэн мөс идэх юм? Хоёр, та хэдийг дөрөв гэдэг. Яг тоолж байгаа чиг нүр дээр тавьчих. Энэ ахгүй. Уг нь бол энэ шүү дээ. Тэнгүүд хоёр хүн орж ирсэн ч тогоо дүүрэн хоол жигнүүр дүүрэн бууз тий. Энэ нэрлэхүү үеийн нэг зан гэх юм уу. Заавал ингээл хүнд одоо ингээд хүн ороод ирэхэд хэдий идэх асуугаад тавглаад өгвөл харамчаахан болчих л та. За тэгэхээр хоёулаа яриагаа хүүхдийнхаа тэр сар шинтэй холбоотой зүйл рүүгээ эргээд оруулъя. А энэ түрүү ярьлаа штэ. За сар шинээр хүүхдүүд түргэний дуудлага маш их байна. Эхний алхас одоо маш их хүүхдээ хоолны хордлоготой болж байна гэдэг чинь. Мэдээж эндээс урьдчилан сэргийлэхэд дор бүрнээ л хүмүүс аав ээжүүд хоёулангийнхаа нэвтрүүлгийг сонсож байгаа байх хүүхдээ мэдээж бас нэг хүн хоолны хордлогонд оруулчихгүй. За манайх зарим нь бол гайгүй байдаг юм дөө. А зарим нь бол тийм л байдаг байх ч гэдэг юм уу. Мэдээж хүн ямар юмыг өөрийнхөө биеэр туулаагүй байхад хөндлөнгийн юм хөндлөн юм шиг сонсогддог. Аа тэгэхээр <clears throat> мэдээж энэ нас насанд нь тохирсон хоол хүнс гээд яриад байвал их л зүйл байгаа байх. А гэхдээ одоо яг сар шинэ болж байгаатай холбогдуулаад тэгвэл энэ хоолны хордлогонд оруулахгүй урьдчилан сэргийлээд явахын тулд за мэдээж их хамгийн эхлээд бүлээн цай болгох юм байна. За хоолн дээр яг яах ёстой юм? Одоо энэ хоолыг яг яаж дистралтай, яг юу идүүлээд юуг нь идүүлүүлэхгүй байвал бас хүүхэдээ хоолны хордлогонд оруулчихгүй хүн шиг бас энэ сар шинийг өнгөрөөлгүй. Тийм. Хоол нь халуун орно гэ. За. Нэгдүгээрт. Одоо аяганд нь шөлтэй хоол байвал битгий дүүргэ. За. Бууз бол битгий ховоол. Нэг бууз идээд дуусангуут нь дараагийн бууз нэг. Хоёр гурван бууз ичихээр нэг идчихээд хоёр нь хөрчөөд байгаа байхгүй. Аа хөргөө нэг халуун идэхэд араас нь энэ хоёулаа одоо энэ баримжаа яриа бол нэг 10-аас доош насны хүүхдүүд хамгийн их асуудал үүсэж байгаа шүү дээ. Тий. Томзол бол тэгэл өөртөө учраа ундаа мундаа хийдэ бараг идэхгүй тий бууз моз идэхгүй шүү дээ. Бид нар чихэр жимс идээд ингээд 10-аас дээш насныхан болоо бидний харьяалд хамгаалаас гарч байгаа. 10-аас доош насныхан бор хоол иддэг болсон тэр хооронд л хүүхдүүдэд хамгийн их эрсдэл үүсэж байгаа. Ялангуяа нөгөө 4 насны хүүхдүүд бол нөгөө учраа мэдэхгүй. 4-өөс дээш 10-ын хооронд. Тий. Ер нь 4-өөс 6 насны хүүхдүүд бол цагаан сарын одоо энэ хордлогонд бол хамгийн хөртөөд байгаа, ханиаданд хамгийн хөртөөд байгаа. Амархан гэдэс одоо хямарч байгаа тийм асуудал үүсээд байгаа байхгүй. Тэгээд тэн дээрээ чинь хоол нь халуу. Аав ээж нь яа хоол идэхдээ түр азнаад хүүхдээ эхлээд хооллочхоод хүүхэд нь цадсан бол дараа нь өөрөө хоол байдалтай тий. Хүүхдээ нэг тавганд хоёр бууз хийж өгч өөртөө хоол идэв юмараас байгаа. Хүүхэд нь тэнд асгаж зутгаа идэж болоо. юм идэл. Аа. Дээлээ муухай болгочлаа, тос болгочлаа гэдэг юм. Үгүй ходоод руу нь хоол нь халуун орж хүүхэд орж ирэх тий. Би анхааралтай тий. Одоо бараг тэг зарим нь тэгж хэлсэн шүү дээ тий. Тэгээд тэр нөгөө яг хүүхэд хэрвээ нэг айлд ороо хоол идсэн бол дараагийн айлд нь битгий хоол гэлт. Айл болгоны хоолноос амс гээд өөр шиг ингэ шахаад болохгүй. Тий. Тэгээд хоолыг халуу гийн. Шингэн уух юм бүлөө гийн. Халуун хоол, хүйтэн уух зүйл битгий холь. Аа тэгээд нөгөө өмнөх нэвтрүүлэг дээр ярьснаар нөгөө олон төрлийн юм битгий юм холь. Нэг гарт нь чихэр, нэг гарт нь салаа. Тэгэл энд нь мах, энд нь ингээл тий. Битгий тэг. Битгий тэг. Аа тэгээд нөгөө хоол ундан дээр ингээд тохируулж байгаад яг ингээд бүх юмаа ингээд болчлоо л гэвэл тэгээ хүүхдээ ширээнээс хоол зүтгээ одоо тоглуулах газар ойл тоглуулаад иймэрхүү байдлаар зохицуулмаар л байна. Халуун бууз нэг ширхэг идүүлчихээд араас нь хүйтэн ундаа буулгаад идвэл тийм тэгэж ерөөсөө болохгүй. Гол нь тэр байна тийм ээ. Мэдээж яг хүүхдэд айл хүн зочин гэж орж ирэхээр дайлнаа, цайлнаа, энэ бол байна. Одоо ингээд ширээн дээр ингээд бүх юм өрөөтэй байна. Хоос ширээ байж болохгүй. Аа тэгвэл магадгүй ухаан орсон 4-5 наснаас дээш хүүхэд бол ухаантай шүү дээ. Миний хүү цагаан сараар ундаа паста эхлээд сүүгээ ууна, дараа нь энэ яг соёл гэж хэлчихгүй. Тий эхлээд сүүтэй цайгаа уудаг юм аа. Тэгээ буузаа иддэг юм аа. Тэгээ хамгийн сүүлд нь ундаа уудаг юм аа. Хүүхэд тэгэл заалах шүү дээ. Амархан шүү дээ. Ундааг нь одоо за эхлээд бөлөн юм уулгалаа. Мэдээж буузаа халуунаар нь идүүлнэ. За нэг айлд ядаж нэг л халуун бууз идүүлэл явъя л та. Илүү юм идүүлэхгүй. Ундааг нь яг хэдийн үед нь уулгах вэ? Хэр хоорондын зайтай? Хойш зайтай л болчих байхгүй. Яг хоол шингэн хоёрын хооронд багадаа 20 минут гэж ярьж байгаа. Аа зөв. Чи ингээ хамаагүй идэд бөөлж шүү гэдээ тахал нөгөөх нь бөөлжиж байгаа юм. Тэгдэг. Ааха. Энэ ингээ үгэнд ордоггүй юм а гэдэг. Ааха. Яг 3-аас доош насныхан бол үгэнд орохгүй шүү дээ. Аа 4-өөс дээш насныхан бол харьцангуй гайгүй шүү дээ. Тэгэхээр бид нар өөр өөрснөө хүүхдээ жолоодох байхгүй. Ухамсарт нь хүүхэд ухаантай аймаар ухаантай. Том хүн шиг харьцах хэрэгтэй байдаг хүүхэдтэй. Дугуй байж байснаа үйлдэл хийхээр нь загнаад идэх байхгүй. Зандраад идэх байхгүй. Тэгээд байлаа байлаа тий. Аа тэгэхгүй. Ширээн дээр ингээд тавагтай чихэр ингээд ааруул маруул байх юм бол өрөөд тавьчих. За цайгаар бол энийг ид. Нэг чихэр бонус ч гэдэг юм. Одоо ингээд айлууд бас эко болцсон байна л да. Гаа муугүй чихэр сахар тавихаа больчихоод. бас одоо нэг их чихэр болцсон байна. Тий. А тэгтэл настай хүмүүсэн дээр бол нөгөө хуучнараа авдраа уудлал нөгөө чихэр бичээ нэрээ дайлж явах хэрэгтэй. Одоо маа юу гэдгийг хамаагүй. Одоо тэр эмээ гэдэг юм уу өвөөтэй настай хүмүүстэй тэр үл зохицох идэм мэдээ хүүхдэд сахар сайн муу гэж яриад угаасаа хэрэггүй. Дийлэхгүй. Дийлэхгүй тодорхой. Яад идчихлээ гэдэг тийм. Тэгэхээр бид нар хүүхдтэйгээ өөрсдөө ажиллах хэрэгтэй шаардлага гараад байна гэсэн үг байхгүй. Тийм. Тэгэхээр хоолн дээр ийм л асуудал. Халуун хүйтэн битгий одоо харшуул хольж өг. Олон төрлийн хоол битгий холь. Бүгднээс нь битгий идүүл. Тийм ээ. Ерөөсөө тийм. А айлд очих жиж гээд гэртээ хоол идэхгүй гараад өлсөж очиод цадатлаа идэж байгаа асуудал байна. Хүүхэд чинь нөгөө цадах юм мэдэхгүй байсан тийм. Тэгээ нөгөө нэгийг идлээ, хоёрыг идлээ. Дахиад айлд очих юм чинь бага идлээ шүү. Үүсээ тэрийг ойлгохгүй шүү дээ. Тэгэхээр бид нар үүсээ эцэг эх нь өөрөө бас хянах хэрэгтэй болчих. Харын хяналт гэхээр нь бүх үйлдэлийг хориол ингээд нэг номхон суулгах шиг бодоод байх шиг үгүй удирдахыг хэлж байгаа байхгүй. Яг нас нам явж байхдаа за ахындаа очивол эгчиндээ очивол ингэж шүү тэгнэ шүү. Яг ингэж л бид нар яг тэр хүүхдийг зөв дадал зуршилтай болгож байгаа. Үгүй тавган дээр ийм байдаг штэ. Одоо манайх бас хүүхэдтэй ах дүү нар ингээд байж л байна. Айлд ингээ орохоор тавагтай чихэр нь байж л тэгэл байдаг шүү. Хүүхдүүд нь тэнд явж л юм. Үр тоохолцсон. А тэнгүүд тавагтай чихэр тавиал хүн орж ирэхээр таваг тавихаар л дайраад байдаг айл хүүхэд байдаг. Тэгдэг. Тэр юу гэхээр эцэг эхийн хүмүүжил байхгүй. Эцэг эх яаж хүмүүжилж чинь тэр байхгүй. Тэр хүүхэд тий одоо манай хүү тэгж чинь жоохон байхдаа шоогоо идчихэд анх удаа шоогоо идэж чинь гэж чинь. Нүүр булаад л. Бид нар одоо жоох хүүхдийн зан юмж ингээл энийг л өнгөрч байгаа байхгүй. Тэгээд тэрнээс хүүхдээс хүмүүс их ингээд ичээд ингээд санаа зовоод айлд орчоо санаа зовмоор ингээд тэгж битээ тийм нээлттэй. Аха. Нэг айлд гаргасан алдаа хоёр дахь айлд битгий давтвал. Мөн үү те. Тэгээд цагаан сар болтол нь бэлдэх хэрэгтэй байхгүй. Цагаан сараар ингээд идээ бодоо тавьсан байт энд хүрч болно, энд хүрч болохгүй. Эндээс нэгийг л идэнэ. Энийг амсдээ. Амсах гэдэг нь нэгийг л идэнэ гэсэн үг энэ тэрийг. Бид нар хүмүүжүүлчих. Одоо өнөөдөр цэцэрлэгүүд их гоё юунууд хийж шít. Хүүхдүүдийг барилдуулаад, дээл хувцсыг өмсгөөл те. Монгол одоо бүхийг урьж ингэж дэвээ шаваа хийлгээд би найзуудынхаа ингээд хүүхдүүдийн сторийг харж байгаа те. Тэрэн дээр юу ярих вэ гэхээр цэцэрлэгийн багш хэрвээ чаддаг байвал. Буузыг нэгийг идээрэй, хоёрыг идээрэй. Бууз идэж байгаа газ давандаа уухгүй шүү. Нөө гэл тэ ингээд хэлчихээр хэлжмээр байгаа байхгүй. Хоорондоо зайн багш нарын үгийг аюул сайн авдаг хүүхдүүд тий. Тэгтэл багшид тийм нэг юм ярьсан байдаг. Аав ээж нь за өөр юм багш чинь тэгж хэлээ гээл ингээд багшийг үгүйсгээл тэгэл хүүхэд чинь багшийг үл тоож байгаа байдал үүсэж байгаа. Тий. Ингээд бидний эцэг эх хүүхэдтэйгээ хандах юм ухааны л нөгөө хүнээр хүн хийх ухаан гэдэг чинь эндээс гараад байгаа байхгүй. Тэгэхээр жижиг юмнаас эхэлж байгаа. Би ер нь энэний цаана юу хэлж ийм гэхээр хоёулын нэг өнөөдөр яриад байгаа эрүүл мэнд өвчнөөс сэргийлэх гэдэг аймар том зүйл. Энэ зүгээр л энгийн дадал зүйл дээр явчихж байгаа байхгүй. Өнөөдөр таван айлд орсон таван бууз идсэн хүүхэд яах вэ? Яарчгүй. Өнөөдөр таван айлд орсон тоглосоороо идээгүй өлссөн хүүхэд яах вэ? Ингээ янз янз болж байгаа. Тэгэхээр хүүхдээ хараа хяналт байлгана гэдэг нь идэж явах юм нь хүүхдийг нэг сайн хоолоор тавьсан байхад садаагүй дээ. Гайгүй. Ер нь гайгүй шүү дээ. Тийм. За. Нэг сайн харж байгаа, нэг сайн халуунаар идүүлээд тий. Тэгэхээр 2 3 цагт. Ер нь энэ хооллох, тэгээд энэ бясалгал, хэдийд нь ундаа өгөх үү, хэдийд нь халуун цайгаа өгөөд, хэдийд нь салаадаа өгөөд буузаа өгөх үү гэдгийг хүмүүс тэр бүр харьцангуй яг цагаан сараар бол яадаггүй байхгүй юу? Одоо хүүхдээ ерөөсөө гэж нэг бол хэтэрхий ингээд цэгнээ, нэг бол зүгээр дураар нь тавиад нөгөө тэгэл болсон. Хольж хутгаал явж лээдэг тий. Ах дүү нарын хүүхдүүдтэй нийлээл нөгөө чинь бужигнаал бижигнээл. Тий, яг тэгж байдаг. Тэгэхгүйгээр хүүхдээ анхаарад ялангуяа 4-өөс дээш 6 насных, тэгээд ер нь бол 4-өөс нэг 10 насны хоорондох хүүхдийг бол ялангуяа анхаарах нь зүйтэй юм байна. Тийм ээ. Хүүхэд ялахгүй юмнаас болж хоолны хордлогонд ордог юм байна гэдгийг бас эцэг эхчүүд анхаарах хэрэгтэй байх л даа, тийм ээ. Зүйлээр бөөлжөөл ороод ирж байгаа. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүд нэлээд их иддэг. За ингээд айлд ороод ч байдаг юм уу, анзаарч байхад орж ирсэн хүүхдүүд ч байдаг юм уу те, айлуудад ингээд одоо энгийн сансрын гэхгүйгээр энгийн үед ч гэсэн өсвөр насны хүүхдүүд их иддэг. За тэгэнгүүт ингээ ярьдаг штэ. А өсвөр насны хүүхдүүд угаасаа одоо иддэг үе нь. Аа том болоод одоо юу гэдгийг нэг хэдэн жилийн дараа зүгээр болчдгийн ч гэдэг юм уу, нэг ийм яриа байдаг. Тэгэхээр энэ өсвөр насны хүүхдүүд яг яаж хооллох ёстой юм? Бид нар бол хамаагүй сайн тий одоо нэг 10-аас дээш өсвөр насны хүүхэд 13 4 5 настай ч гэдэг юм уу тий. Одоо ийм хүүхдүүд бол нэг хэсэг үе нь бол бүр хоол иддэггүй, нэг хэсэг нь болохоор маш их иддэг ч гэдэг юм уу, ийм юм байдаг. Тэгэхээр энэ бол одоо яг яаж хооллох бас ёстой юм? Яг сар шинийн үеэр эдэр чи хүн болгонд өөрийн ходоодны хэмжээ байгаа юм. Нэг маш энгийн одоо энийг уламжлалт ийм шалга ярьж байгаа. Хоёр алгаа ингээ нийлүүлээл болоо. Тэгэхээр энэ бол нэг нэгдүгээр хоолны нэг 200 г хаяг нийлэх хэмжээ шүү дээ. Тэгэхээр нөгөө ялангуяа өсвөр насныхан бол салаад руу их тайрна да. Тех байх тий. Тий, салаад руу их тайрна. Тэгээ нөгөө тахиа одоо орчин шарсан тахиа махиа руу яваал тийм хоол руу их явж байгаа байхгүй. Тэгэхээр сайн хольж хутгаж идэн штэ өсвөр насны хүүхдүүд бол харин. Тий. Тэгэхээр одоо юу гэдгийг за чи энэ айлд энийг идсэн бол дараагийн айлд энийг идээрэй. Ааха. Нэг дор нөгөө л нэг дор битгий идээр сон ягарай гэл тий. Хэмжээ байд юм байна. Гэхдээ айлд орчоод ходоодныхаа хэмжээгээр идээрэй гээд хэрэлдээд байж болохгүй штэ тий. Тэгэхээр нөгөө хүүхдтэй ярилцах хэрэгтэй асуудал байхгүй. Аа. Гэхдээ одоо иддэг үе гээд идүүлж болохгүй. Ааха. Тэндээс яаж юм гэхээр дотор эмгэг үүсэж байгаа. Аа. Хэсэг хугацааны дараа яаж юм гэхээр одоо нүүрний батгашилт, одоо яаршилт үүсэх. Тийм шүү дээ. Яг батга их гардаг хүүхдүүд дээр одоо жингийн өөрчлөлтүүд гарч байна. Гарч байна. Аа. Тэгэл одоо толгойн өвдөлт, ходоодны хоолны шингэцэн өөрчлөгдөж байгаа. Нэг жил, 2 жил учиргүй их идээл аймар их идсэн гэж байгаа байхгүй. Тэгэл бараг язарч мазраал одоо арьс марс нь язраал тэгтлээ таргалал энэ тэр. Ер нь тэгж шээ. Тэр бол би юу гэж бодож байна гэхээр тэр хүүхэд их биш буруу биш гэж бодож байгаа. Тийм хүүхдүүдтэй яаж ажилладаг вэ гэхээр одоо аягийг эхлээд өөрчилж байгаа. Аягийг өөрчилж байгаа. Гэрийн нөхцөлд бол. Тэгэхээр цагаан сарын 3 хоногт айл хэсгэд бол одоо тэгэл дүр зэрэг хүүхэдтэйгээ сайн ярилцсан. Ааха. Хүүхэдтэйгээ сайн ярилцсан. А гэхдээ аав ээж нь загнахгүй зандрахгүй юу гэдгийг. Аа гэхдээ монгол хүүхдийн нэг хэцүү юм байна. Чихэн сонсдог. Махан сонсдог. Одоо тэгээд махан сонсдог гэж маханд нь таниулвал бүр буруу болоод байгаа юм шүү. Тийм ээ. Үгүй Одоо 108 билүү юу илээ? Тэрийг дуудсан шүү. Одоо манай нэг найзын хүүхэд нь нэгдүгээр ангид. Аа ээж нь ороо орж ирээд загнасан чинь эхлээд аавдаа хэлнэ шүү гэдэг байсан гэж байгаа. Тэгсэн чинь одоо 108 дуудчих шүү гэж ингэж байна. Нэгдүгээр ангийн хүүхэд. Одоо ийм болж байна гэж. Тэгэхээр ерөөсөө Тэгэхээр нэг эдлэх хэрэгээ буруу ойлгоод байна гэсэн. Ааха. Зөв. Та хаана амьдарч байгаа хэн бэ гэдгийг ойлгоогүй байна гэсэн үг. Ааха. Тэгэхээр та хэн овогтой хэддүгээр ангийн ямар удмын ямар гаралтай ямар хүүхэд вэ? Манайх ийм дэг журамтай, манайх ийм явц зашилтай. А та нэг бол 108-тайгаа тийш яваад амьдар, нэг бол манайд амьдар. Манайд амьдрах гэж байгаа бол манай ясаар амьдарна. Манайх бол хүн ёсоор амьдардаг газар аа. Тэгээ үзнэ шүү дээ. Бас л ойлгуулах чухал. Ойлгуулах хэрэгтэй. Тэгээд энэ багш нар бас энийг аягүй сайн ойлгуулмаар байгаа тий. Яг нь ер нь сургууль бол нөгөө нийгмээр нийгэмшүүлэх, иргэний боловсрол тий, эрүүл мэнд гээл одоо хүн байгаль гээл бүх зүйлийг ингээл таниулаад явж байгаа. Гэхдээ хүүхэд нөгөө ямар үед юу гэж одоо өөрийгөө илэрхийлэх хэрэгтэй. Аав чинь одоо загнаад зодоод байвал, зандраад байвал гэж байгаа байхгүй. Тэр чинь нөгөө хэцүү амьдралтай айлын архиудаг аавын уг нь бол тий нөгөө асуудалтай гэр бүлтэй. Тэрийг л уул нь хэлээд байгаа шүү дээ. Аа. Хүүхэд гэртээ орж ирчээ дураараа ажиллахаар нь аав нь зандрахаар 108 дуудаж байгаа үг биш байхгүй юу? Уг нь бол тий. Би бол хаяа болсон шүү дээ. Тий. А тэгтээ тэр нь гэм хорхуу. Аа. Яагаад тэр асуудал үүссэн бэ гэдгийг товч тодорхой ярьж байна. Нэг хэлнэ, хоёр хэлнэ, гурав байхгүй. Дүрмтэй. Тэ. А хэрвээ үгэнд орохгүй гэдэг юм хийх ёстой юм хийхгүй бол нас нахиндаа тохирсон одоо хийх ажилтай. Одоо манай ингээд 4 настай охин одоо өнөөдөр хогоо шүрдэд эхэлж байгаа. Тий. Тий. Одоо ингээд тэр хүүхдийг цэцэрлэгээс авах хүн нь ингээд өглөө ороод хуваарьтай 7 хоногоороо хуваарилцсан. Аа. Ээж нь аав нь одоо би ч бараг авдаггүй юм дөө. Аа би бол жоохон том дэлхийн юм даралцсан шүү дээ. Арай том. Тий. Аа тэгээд нөгөө эгч нар нь байгаа гээд ингээд гэр бүлд хэн байна. Бүр одоо манай том охины найз бэнд хүртэл очиж цэцэрлэгээс авах тохиолдол байна шүү дээ. Өө за бас. Ингээд хүн болгоны оролцоотой л амьдарна шүү дээ. Тэр чинь өнөөдөр бас олон тооны тоонд оролцсон биш үү тэр найз хэнийг нь бүр. За. Гэх мэтчилэнгээр ингээд. Тэгэхээр энэний цаана юу хэлээд байна гэхээр өсвөр насныхан гэдэг юм уу ач насны хүүхдүүдтэй бид нар ярилцах хэрэгтэй байдаг. Болохгүй гэж биш. Ингэвэл ингэнэ, тэгвэл тэгнэ. Ерөөсөө бүх зүйл дээр яг ухаантай л байх хэрэгтэй. Тэгэхээр бид нар хэлж өгөөгүйгээсээ болоод хүүхэд буруу үйлдэл хийж байгаа. Хэлж өгч гин гэдэг хүүхдээ хямгадаж гин гээд хорьдог. Хэтэрхий хориод. Хэтэрхий хорьдог. Аа. Одоо ингээд харшилтай хүүхдүүд дээр аягүй хэрэгтэй байхгүй. Одоо ингээд хуруу хумсан, арьс марьсан сөрсөн гудсан ингээл харшилтай хүүхдүүд хэцүү шүү дээ. Тэгэл ингээд жоох юм буруу юм хийдэнгүүт шууд нүд мүд нь улайгаад загатнаад л ирчингүүд чи харшилтайгаа мэдсээр байж гэл ингээд загнаад байгаа байхгүй. Энэ ингээ хэлээд таханд үгэнд орохгүй гэл тэгж байгаа байхгүй. Хүүхдээ тэгээд байгаа байхгүй. Тэнгүүд тохирох хэрэгтэй байхгүй. Тэгээ андаа одоо чи ингээ харшилтай. Чиний идэх зүйл энэ зүйлүүд байна. Чи энийг ингээ кармандаа хийгээд яв. Айлд оронгуут ширээн дээр тавиад ид. А айлын ширээн дээр идэж болох зүйлүүдийг яг очиод хар. Идэж болохоор зүйл болохгүй зүйл байвал карманаасаа наадахаа гаргаж ирээд ид. Баггүй юу? Бид нар өөрөө өөрсдөө орчноо бэлдэх, нөхцлөө бүрдүүлэх гэдэг юм дээр алдаад байгаа байхгүй. А тий. Тэгээ хүүхэд мэдэхгүйгээсээ болоод тий. Мэдж байгаа. Тэвчээрийн хязгаар гэж байгаа хүнд. Үүсв нөгөө хүн ерөөсө тэвчээргүйгээсээ л балардаг гэдэг байгаа шүү дээ. Ухаантай л да. Тэгэхдээ тэвчээргүй гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр хүүхэд хамгийн тэвчээргүй шүү дээ. Юм сониуч шүү дээ. Тэ. Нэг идээд үхэх шахсан бол мартчихж байгаа байхгүй. Дахиад идчихэж байгаа байхгүй. Тэгдэг л тий мартна л та. Манай нэг одоо шавийн хүүхэд одоо 2 нас хүрч байгаа. Нэг удаа хай мэдээ хордоод хай мэдээ хордож байгаа. Тэгээд дахиад хай мэдээгүй. Хүү чи хямд хордсон юм гэж тийм дахиад хайм идэж болохгүй шүү за. Тэгээд идэхээр идэ шүү за гэдгсэн чинь 6 сар идээгүү. Идээгүү. Нөгөө намайг агаа битгий ид гэсэн идээгүй. Тэгээд сая сүүлд харин идсэн бэл. Тэгэхээр тэнгүүтээ тэр тэгж байгаа. Би нэгийг идэ болоо. Ингээ ярилцсангууд ойлгоцсон байгаа байхгүй. 20 настай хүүхэд ойлгоч шээ. Тэнгүүд дараа ингэж байгаа. Ширээн дээр газтай ундаа тавьчаад газтай ундаа муу яриад байгаа байхгүй. Тэгэхээр үгүй шүү дээ. Та хоол өлөн үедээ газтай битгий ундаа байхгүй. Газтай ундааг өлөн үедээ л битгий уу. Өлөн үедээ. Өлөн үедээ. Аа за. Хоол идсэн бол 20 30 минутын дараа газтай ундаа уу. А нэг дор ингэж 2 3 аягаар битгий уу. Хүйтнээр битгий уу, мөстэйгээр битгий уу. Хэрвээ хүйтнээр мөстэйгээр уух гэж байгаа бол өдрийн цагаар уу. Орой 10 11 цагт унтах байхдаа газтай ундаа битгий. Маруужин битгий. Жимс нугаа битгий гэхгүй юу. А тэнгүүд яаж чинь аав ээж нь өөрснөө ингээ буйдан дээр ингээ удирдлага барьцаачаад өөртөө дундаа юм тавьж идчихэнгүүтээ хүүхдээ бүлтгэнүүл юм. А завуу өнгөрсөн гээд гэр бүлээрээ идэл тий. Аа. Тэгээд нэг хэдэн сарын дараа өглөө хатлаа ингэсэн ингэсэн. Ер нь бол яг нөгөө тэр энэ нэг дадал хэвшлийн болоо. Тэгэхээр орой ингээд тэгээ эндээс юу харж байна гэхээр цагаан сар гэхгүй гэж заяа. Аа. Бид нар эцэг эхчүүд хүүхдтэйгээ одоо миний хувьд гаргаж байгаа алдааг ингээ хараад байхаар бид нар ингээд орой ажиллаа тараад унтах хүртлээ хийх ажилгүй болчихж. Эртний үрдийн цагт гээд үлгэр сонсдог байжээ. Худлаа болжээ. Аав ээж нь хүүхэддээ унттал ном уншиж өгдөг, үлгэр уншиж өгдөг байжээ. Худлаа байжээ. Тэ бид нар ч одоо 24 цаг утсанд ингээ ноцолдоод байна. Тэгээд хүүхэд бол бид нарыг утсаа оролцож нэг харж байгаа. Бид нар ингээл нэг групп групп чат мат ажил маргааш ажил нөгөө тэр ажил хийсэн ингээл бараг л унттлаа ажилласаар байгаа л ингээл хоорондоо нөгөө тэгдэг. Чанч ажил л яваад байгаа шүү дээ. Учиргүй ингээл эвлүүлэг тоглоом юм уу ингээл нөгөө утсаараа тоглоом тоглоод байгаа гэж ховор байх л даа. Гэхдээ одоо бичлэг reel үздэг, YouTube үздэг те ингээд нэвтрүүлэг үздэг ч гэдэг юм уу. Иймэрхүү хэрэглээ явуулангуут нөгөө талд нь хүүхэд яг даган дуурайж байгаа. Тэгэхээр бид нар өөрсдөөсөө эхлээгүй тохиолдолд одоо гэрт бүх хүн утсаа хэрэглэж байгаа тохиолдолд бол нэг нь хэн нэгэн утсаа боль гэж ингээд нэмэргүй болчих واخгүй. А за 11 цагт гэрээ Wi-Fi унтарна, утаснуудаа бүгдээр энэ дээр тавьж унтана шүү. Гэр бүлээрээ байвал болж байгаа гэдэг ч юм уу. Тэгэхээр бидний энэ хүүхдийн эрүүл мэндэд нөлөөлж байгаа нөлөөлөх хамгийн гол хүн хэн бэ гэвэл аав ээж л байхгүй. Ерөөсөө л аав ээж. Багш ч заасангүй манай хүүхэд ийм буруу хүмүүжилтэй болчихлоо гэдэг байхгүй. Ашгүй сургуулиуд сүүлийн 2 жил 3 жил нөгөө гурвалсан гэрээ хийдэг болсон. Эцэг эх багш гурван сургуультай гурвалсан гэрээ хийдэг болсон байхгүй. Аав ээжийн хийх юмыг тэн дээр заагаад өгсөн. Гэхдээ тэрийг уншиж байгаа юм уу уншиж хэрэгжүүлж байгаа нь мэдэхгүй тий. Гурвалсан гэрээ гэж. Эцэг эхээс гэрээ хүмүүжлээс суурь хүмүүжил эхэлж байгаа. Тэрнээс хувийн сургууль, улсын сургууль ямар мундаг багштай байх нь хамаагүй. Нэгдүгээр ангийн багш ямар байх ёстой вэ гэвэл миний хар ухаанаар ойлгосон ухаанаар юу вэ гэхээр бодлоор бол хүүхдийг суулгаад сургачихсан байх ёстой бэл. Тэгэл бол. Суулгаж сургасан. Суулгаж сургачихсан. Хийх ёстой юмыг хийгээд дууссныхан дараа босдог болго. Нэгдүгээр ангийн багшийн ганцхан л чадвар. Тэгэл бол. Би бол тэгж л бодож байна. Тэрнээс ч тэр улсын хувийн ерөөсөө хамаагүй л гэж харж байгаа шүү дээ. Тэгэхээр хүүхдийн эрүүл мэндэд нөлөөлөх зүйл их энгийн ойрхон байгаа. За мэдээж одоо нөгөө цагаан сараа золголоо ханиад томууны асуудал бас байна. Нусын сайн нийлэг гарын савгаа. Одоо яригдал энэ л та тий. Нусын сайн нийлэг гарын савгаа. Гадуур олон нийтийн газараар явбал маск ав. Айлдаа ороод хүн зүйтэй олонтой гэдгээс бас хамаарна. Ээлж дараагаа сайн зохицуул. А тэгэл одоо үнсэхдээ хүүхэдтэй хүнтэй золгохдоо одоо хүүхэд үнсэхдээ аль болохоор духан дээр нь үнс. Бүр үсэн дээр нь ингэж үнсэж байгаа шүү дээ. Яг ч үнэрлээд тийм үнэрлэж байгаа шүү дээ. Шүлсдэхгүй. Шүлсдэж газар тэр ядаж хүүхэддээ маск зүүлгээд сар шинээр дагуулаа явъя. Тийм өөрсдөө биш юм а гэхэд одоо ядаж хүүхэддээ масктай золгомоор байна тийм. Яг нь настай хүмүүс бага насны хүүхдийг л үнэрлэж байгаа болохоос биш ер нь бол учиргүй гэл газар дээр үнсэлцээд байсан юм яг байсан юм уу? Дээр үед үү? Тий. Гар зөрүүл золгоол болж исэн юм биш үү? Ер нь бол ер нь бол гэхдээ ингээл яг зөрөөл тэгэл нэг үнэрлээл ер нь тэгэл ингээ хацар зөрүүлээл өнгөрдөг л байсан юм шиг байгаа юм тий. Настай хүмүүс бага насны хүүхдийг л үнэрлэж байгаа болохоос биш тий ер нь хүн болгон тэгэж очиж өмсөөл өмсөлцөөл өмсөл өмсүүлээл тэгээд өмсөж байгаа ингээл нэг шүлсдээл уруулын будаг гараал тий. Уруулын будаг гарцсан байдаг тий. Тий тэгэж тэгмээргүй байгаа юм тий. Тэр биш хаа ер нь манайх биш хаа. Тэр уламжлал биш хаа гэж. Биш. Ер нь явсаар уруулын будаг гардаг болсон биш үү тий. Тэгэхээр ер нь бол яг дээр үеийн одоо яг уламжлалаараа болвол мэдээж нэг гар зөрүүлээ золгодог. Тэгээд гар зөрүүл золгохдоо мэдээж нэг ингээд зөрөөд сайхан ингээд өнгөрдөг ч юм уу нэг үнэрлэдэг ч юм уу байсан байх. Тэр нь явсаар одоо учиргүй их үнсдэг. Нэг бол тэгэл уруулын будаг нь хацар дээр нь уруулын будаг болдог л болцсон байх аа. Ер нь бол хүүхдүүдийг бол бас нэрээ жоохон цензуртай яаж авахгүй болохгүй ялангуяа. Гар барьдаг чинь одоо чинь Европ соёл шүү дээ. Тий. Монголчууд бол ингэж хийж л байсан. Эсвэл зол гар зөрүүл тохой өргө золгоол болж исэн биз дээ тий. Гар барьж байгаагүй шүү дээ. Гэдэг шиг л тий. За тэгэлгүй яг өнөөдөр хоёулангийн <clears throat> уламжлалт анагаах ухааны гайхамшиг нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Өнөөдөр бид хоёрын ярилцах сэдэв маань уламжлалт анагаах ухаан ба хүүхдийн эрүүл мэнд гэсэн сайхан сэдвээр өнөөдөр ярилцж байгаа. За 88.8 79.3 долгионоор тааруулан сонсож байгаа одоо сонсогчд маань дөнгөж сая одоо бас хэзээ дундаас нь долгионоо тааруулаад сонсож байгаа байж магадгүй. Тэгээ өнөөдөр сар шинийн бас баярын өдөр. Тэгээ өнөөдөр бид хоёр уламжлалт анагаах ухааны гайхамшиг нэвтрүүлгийнхаа одоо ээлжит дугаар буюу 3 дахь дугаарыг одоо өнөөдөр ингээд сонсогч та бүхэндээ хүргэж байгаа. За өнөөдөр уламжлалт анагаах ухааны их эмч Амгалан Жавхлан Баатар эмч маань. Жавхлан Баатар эмч байгаа би одоо нэг Амгалан Баатар. Яг сайн ахин шүү. За тэгээ. Уламжлалт анагаах ухааны их эмч гэдгээс. Уламжлалт анагаах ухааны их эмч Чавхланбаатар эмч маань одоо манай студид хүрэлцэн ирээд сонсогч та бүхэндээ одоо дэлгэрэнгүй хүүхдийн тухай, өнөөдрийн сар шинэтэй холбоотой хүүхдийн эрүүл мэндийн тухай сайхан нэвтрүүлэг зөвлөгөөг хүргэж байгаамаа. Тэгэхээр сая хоёулаа ярьлаа. Тэгээд яг сар шинээр бол одоо хүүхдүүдийн хооллолт, тэгээд одоо хоолны хордлогонд хүүхдүүд маш их ордог. Энэ тал дээр яаж урьдчилан сэргийлэх үү? За мөн өсвөр насны хүүхэд одоо яаж хооллох уу? Хас хэтрүүлээд байдаг, тийм ээ. Тэгээ ингээд яавал идэх дуртай юм, тэр бүртэл нөгөөд бах боломгүй гээд хоёул сая мэдээллүүдийг өглөө л дөө. За тэгэхээр ерөнхийдөө бол одоо сар шинэтэй холбоотойгоор эрүүл мэндийн мөн одоо нийтээрээ одоо яаж урьдчилан сэргийлэх үү? За хүүхэд мэдээж тодорхой хэмжээнд урьдчилан сэргийлэх ёстой гэдэг юм байна. Болж игэл бас нэг маска хүүхэддээ ядаж зүүлгэчээдээ гээд хоёулаа уриаллаа. За мөн одоо дуртай зүйлийг нь идүүлэхдээ хэмжээтэй идүүлээрээ. За мөн одоо буузыг нь халуун идүүлээрээ. Араас нь ундаа өгөхдөө дор хаяж 20-30 минутын зайтай уулгаарай. За мөн эхлээд бүлээн юм уулгаж араас нь хоол идүүлээрэй гэх мэтчлэн хоёулаа зөвлөгөөнүүдийг өглөө л дөө. За тэгэхээр ерөнхийдөө бас бүгдөөрөө мэдээж сар шинэтэй холбоотой золголттой хоол унд одоо айл болгонд ороод ингээ явж байгаа юм чинь бас бүгд ер нь урьдчилан сэргийлэх, за мөн одоо ходоодны хямралд орохгүйн тулд ч гэдэг юм уу те. Ер нь одоо бас нийтэд нь нэг хамруулаад хоёулаа бас нэг зөвлөгөө өгвөл уламжлалт анагаах ухааны хувьд яг яадгийн мэдээж хоёулаа нэгдүгээр нэгт одоо уламжлалт анагаах ухааны нэвтрүүлэг дээр ярьж байсан л та. Гэхдээ өнөөдөр сар шинэтэй холбоотойгоор бас нэг энэ тал дээр нэг мэдээллийг бас өгвөл гэж би бодож байна. За. Аха. За одоо нөгөө өвөл бид одоо хурсан байсан бид нар бол бадган гэж онолын нэршил нь бол тийм байгаа юм. Тэгээ бидний биед ээж байгаа үндсэн суурь махбод байгаа байхгүй. Аха. Одоо ус одоо үхэр сард ус голдоо хүртэл хөлдчихөж байгаа. Одоо ингээд хаврын дөрвөн сараас эхлээд цаснаас хайлал цас хайлал одоо ингээд өөрөө ороод мөс гэсээд эхлэхээр хүнд тийм халууцах мэдрэмж их ирж байгаа. Хөлрөх мэдрэмж, хөл их хөлс их гарч эхэлж байгаа. За. Үе болж байгаа байхгүй. Тэгэхээр энэтэй зөрүүд тийм нөгөө завсрын одоо хаалга цонхны салхинд салхи авах. Зөв. Ойлгож байна. Ойлгож байна. А хоол идсэнийхээ дараа одоо гэдэс ходоодоо daarуулах. Daarуулахгүй байх. Хоол идсэний дараа даарахгүй байх. Аха. За тэгэл өдөр унтахгүй байх. За. Гэд зүйлүүдийг ярина да. Зөв. Тэгэхээр одоо нөгөө бие махбодод дагаад өвлийн өвөл одоо 12 сард халууцаад цонхоо нээгээд ингээд салхинд цонхны салхинд ингээд зогсоход өвөл болж исэн байхгүй. Одоо хавар болох болж байгаа. Зөв, хавар болохоор болохгүй. Зөв. Бидний нөгөө одоо арьсны нүхс өв. Тэгээд арьсанд одоо тэр шар үс гэж байгаа шүү дээ. Одоо бидний биеийн үс байгаа шүү дээ. Тэр биеийн үсээр гадагшаа элч алдагдаж эхэлж байгаа. Тийм үе. Элчээ алддаг үе юм байна шүү дээ. Багасж байгаа, элч багасж байгаа байхгүй. Тэгэхээр хоолны сонголтоо ярьж эхэлнэ. Цагаан сарын өдрүүдээр одоо энэ өдрүүдээр бол яг бууз банш те одоо цагаан сарын хоолоо идчихлээ. Нэлээн хүнд хоолууд л яваад байна л та сар шинээр тийм ээ. Гайгүй буузыг жигнэчихээр бас нөгөө махны чадал хөнгөрчиж байгаа юм. Шингээлт нь өөрчлөгдөж байгаа. Зөв. Тий. Идээл идэг нөгөө шингээл идэг гэж яриад байгаа чинь. Тийм, идээл идэг, шингээд идэг нэрээ тий. Аа. Тэрнээс биш одоо өдөрт өнөөдөр би 10 бууз идсэн, за 20 бууз идсэн гээд тэрийгээ зүгээр усанд чанаад махаар нь идвэл барахгүй штэ. Шингэхгүй штэ. Усанд чансан мах нэг өөр, галд шарах юм бол нэг өөр, жигнэх юм бол нэг өөр болчихоод байгаа байхгүй. Тосонд хуурах юм бол нэг өөр, өөрөөр нь шөл гаргаад буслах юм бол нэг өөр болчихоод байгаа байхгүй. Чадлууд нь бүгд өөр өөр болчихоод байгаа байхгүй. Тэгэхээр цагаан сарын буузыг идсэн эзний дараах шингээх буузаа шингэнэ гэдэг байгаа. Бууз асуудалгүй шингэчихнэ. А гол нь яаж юм гэхээр хоолны шингэцийг удаашруулад байгаа хувцлалт цаг агаарын өөрчлөлтүүд дээр л анхаарч хэрэгтэй. Одоо ингэдий үстэй хүнтэй дээл өмсч болохгүй. Одоо ингээд дотор халууцна. Ихэвчлэн дан дээл өмсөж байна. За. Тэгэнгүүтээ гадуур нь куртик өмсөх нь өмнө өмсөхгүй бол нэг юм одоо хантаас маяг юм өмсөж байгаа. Тэгээд гарч орох машинд сууж буух одоо айл руу ингэж орж гарах хоорондоо яаж юм гэхээр daarаал яг ингээл биеийн ард цагаал царай нь цонхийгоол айл руу ороод байгаа байхгүй. Зөв. Тэгэхээр энэ тий энэ юу вэ гэхээр тэгэл айлд орохоор долооцчиход байгаа. Цагаан сараар хөв хөтэ хацартай нөхдүүд орж ирж золгоод байгаа шүү дээ. Тий энэ юу юм гэхээр бид нар нөгөө бие элчээ алдаж байгааг бие махбод өөрөө одоо. Тийм мэдрэг хүлээж авч байгаа байдал нь тэр. Тэгэхээр энэ дээр яаж юм гэхээр нөгөө битүү хувцас өмсөх, хөлсөө дарж гарах, гадаа гараа даарахгүй байх. Хөлсөө сэвбэ гэж загнаж идэг штэ. Хоол идсэний дараа ходоодоо daarуулваа. Энэ нөгөө хүмүүсийн үглээд байгаа, яншаад байгаа чихэнд чирт юм шиг байгаа одоо ахуйн энгийн хэрэглүүд чи яаж юм гэхээр бидний эрүүл мэндийн төлөө байсан байгаа. Хоол идэж ингээд сэвбэтэй даруулаар. Тэгээд ялангуяа өнөөдөр ингээ хүүхдийн эрүүл мэнд гэхээр одоо гэрт халууцсан гал толцсон байж идэл хүүхдийн хувцсыг нэмгэлцэн байж идэл нөгөө хүүхэд чинь гарч болзгүй гээл ялангуяа ингээ хөдөө малтай айл тухайд очихоор нөгөө хүүхдүүд чинь гарчгүй гээл тэ. Тий. Хөдөөнийх нь хүүхдүүд гарчгүй гэж болно шүү дээ. Хотоос очсон юм уу газрын суурин газрын хүүхдүүд бол тэгэл нэг гарна, хоёр гарна, тэгэл маргааш нь мөшөн халуурал ончих байхгүй. Тэгэхээр энэ хавар болж байгаа цагаан сар хийж байгаагийн цаана бидний бие ийм илч алдагдаж эхэлж байгаа учраас даарах тэр хүйтэн нөхцөлийг сэргийлэх хэрэгтэй. Хаврын улиралд ер нь энийг анхаарах хэрэгтэй юм байна. Тий, одоо 5 сарын 1 яг халуун болтол шүү дээ. Ааха. Тий тань дулаан ортол шүү дээ. Ялангуяа өглөө оройн сэрүүнд даарчих гээд байдаг. Тэгэхээр нөгөө юу гэх юм бэ, 70 80 оны ингээ хувцсны загварыг харж байхаар малгай, тэгээд урт цув, савхин гэх нөгөө нимгэн салхи нэвтэрдэггүй хувцсыг манай монголчууд хийж ирсэн юм билээ. Аа за. Тэгээ тэр бол бас зөв байгаад байгаа. Тэр нь хавар намрын хавар намрын хувцас гэдэг одоо нэг мод. Тий, хавар намрын хувцас чинь нэг нимгэн цувархан юмнууд ер нь байдаг шүү дээ. Тий. Тэр чинь яаж юм гэхээр тэр нөгөө одоо ингээд салхи хөдөлж эхэлнэ. Өвөл гоё ингээд цастай дүнхийгээл тий. Тогтуу гээл тогтуу байсан бол одоо салхилж эхэлж байгаа. Тэгэхээр тэр салхинд яаж юм гэхээр би эхлээд байгаа хавар эмэгтэйчүүдийг дээр үеийн эмээ альчуур хуучны одоо дээлэн дээрээ ингээд альчуур ингээд зангидсан зангидсан явж идэг байсан. Тий. Тэгж альчуурыг зангидаач. Тэр зангидахаар яах вэ? Битүү. За. Зулай тий чих. Аа. Ингээд хүзүү бүх юм ингээд тэр альчуураар баглагдаж байгаа. Салхи цохихгүй болж байгаа. Зүгээр ингээд гадаа салхинд ингээд чих рүү ингээд гадаа салхинд жоох явцсан чинь чих рүү хатгацаа. Аа. Толгой өвдцөө. Хоолой өвдцөөг ороод ирж байгаа. Аа. Яг гоо одоо манайд нөгөө ноос нолоор тэмээний ноос гэдэг юм уу сарлагын одоо хөөрөөр ингээд ноос нолоор ингээд хавар намар зузаан нэмнээр нь гаргадаг болцсон байна. Хүн болгон тэрийг хэрэглэж чадж гэнэ үгүй байна. Тэгээ ялангуяа одоо энэ 10 жилийн өсвөр насны эмэгтэй хүүхдүүд энэ дээр бол зүгээр байнга толгой нуцгаа явж шээ. Тийм шүү. Байнга. А оюутнууд бол оюутны түвшинд ирэхээр арай гайгүй нэг загвар магвар нэг малгай залгай ороолох мороолт нэг ингээд юм тийм те. Одоо ингээ гудамжинд ингээ явж байхад 10 жилийн хүүхдүүд бол ерөөсөө малгай өмсөхгүй шүү дээ. Одоо бол нөгөө нүцгэн яваад байгаа мó трико юм уу гэдг нь мэдэхгүй нөгөө биеийн өнгөтэй трико өмсдөг болсон. Тэр нь хэр зузаан юм мэдэхгүй болсон тийм. Тэгэхээр одоо Монголын нөхцөлд бол цаг агаар эрс тэс хүйтэн сэрүүн салхитай хахиршилт гэдэг юм лээ. Уур амьсгалын хахиршилттэй одоо дэлхийн өнцөг одоо бусад орнуудаас ялгаатай. Тэгэхээр уур амьсгалын хахиршилттай ийм улс оронд яаж юм гэхээр ерөөсөө л амьтны гаралтай үс, арьс, элэг, савхи ерөөсөө тэр л юм бэл. Тэрнээс хойш одоо хиймэл, синтван, үд яг үд мүд гоё л доо. Тэг хөнгөн байна, daarуулахгүй байна гэдэг. Гэхдээ цаанаа битүү жин цохио хөлөргөөд иддэг. Тэгэнгүүт дотор нөгөө подволк модволкоо дам болгоод нимгэлждэг. Тэгээ яаж юм тэгэхээр хүйс бэлхүүс бүүр хэсгээрээ даардаг. Богинохон тоод юм өмсөд. Тэ. Монгол өв соёл яриад хүннүү дээл ингээл Монгол уламжлал яриад одоо өвлийн дээл мэлийг энэ дээр гоё загвартай дээлүүд ингээд өвөл хавар намаргүй хүүхдүүд өмсдөг болчихож. Гэхдээ тэр нэг тодорхой хэмжээний ажлын одоо карьер ингээд тогтцсон тэр түвшинд явчихж байгаа байхгүй. Дээшээ доошоо байхгүй болчиход байгаа байхгүй. Тий. Тэгэхээр нөгөө бидний Монголын одоо уур амьсгалд тохирсон хувцас ерөөсөө хамзийтэй, гутал нь түрийтэй. Тэгээд дээл нь хормойтой байсан байна. Тэгээд бүс бүсэлж исэн юм шүү дээ. Тэгэхээр төсөөлөж байна. Тэгээд битүү малгай. Одоо хөдөөний залуучууд гоё юм одоо нялх хүүхдийн нөгөө нэг юу штэ одоо малгай гэж одоо юу гэдэг вэ лээ. Нялх хүүхдийн бүч юу гэдэг лээ. Тийм одоо нөгөө битүү ингээд. Зөвхөн нүүр л гарч байгаа. Бусдын бүгдийг ингээ битүү иждэг, одоо малгай үстэй малгай, хурган дотортой малгай энэ өмсдөг болсон байна. Тэгээ хавар намар энэ тэрийг өмсдөг болсон байна. Дандаа агуугаар энэ хийгээд. Яг тэр шүү дээ. Загвар нь ерөөсөө тийм л. Тэгэхээр ядаж алчуур боо. Тэгэхээр энэ яг одоо хоёуланг гэж ярьсан энэ салхи нэвтрэх цаг үе гэдэг нь яг өөр тусдаа юм байна шүү дээ. Одоо яг хаврын энэ бол хаврын яг эхэн сард юм уу, эсвэл яг хаврын улирлыг дуусталаа яг энэ салхинаас хамгаалах ёстой байдаг юм уу? Хэдээс хэдэн сарын үед гэж ойлгох вэ? Хавар намрын салхи гэж ярьдаг тий. Аа за. Хаврын 3 сарын эхний 2 сар нь ялангуяа. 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 Тэгэхээр одоо 2 сарын 18, 3 сарын 18, 4 сарын 18 хүртэл энэ жилийн хүйтний хүйтнээрээ байж байгаа шүү л гэж. Дулаарж байгаа боловч салхи авч болдоггүй сар юм байна. Дулаарч байгаа мөртлөө тэр дулаан нь түр зуурын дулаан байна. Өдөрт нэг хоёрхан цаг халаал болоо. Өглөө нь хүйтэн жавартай, орой сэрүүн хүйтэн. Хүйтэн салхитай. Тий. Ер нь гэхдээ Монголд ер нь дулаардаггүй шүү дээ. Монгол дулаан орн биш шүү дээ. Монголчууд л нөгөө зун дулаахан ингээл шорт модологтой. Тийм ээ. Зуны хэдхэн сар л. Нар буулаад бол тэгэл баяртай шүү дээ. Ер нь тийм тэр нь богинохон шүү дээ. Богинохон шүү дээ. 6 сарын сүүлээс нэг 7 сарын одоо сүүл хүртэл бараг тий. Тэгээд л ер нь тэгэл сэрүү орчдөг шүү дээ. Тий. Аха. За тэгэхээр ерөнхийдөө бол бас аягүй сонирхолтой зүйлүүд л яригдаад байна л даа. Тэгээ хоёулангийн чинь бас нэвтрүүлгийн маань цаг ерөнхийдөө өндөрлөх тийшээгээ бас хандж гин. Тэгээд яриад явах юм бол хоёулангийн одоо энэ гоё сэдвүүд бас дуусахгүй ярилцлага маань. За тэгэхээр хоёулаа сар шинэтэй холбоотой хүүхдийн эрүүл мэндийн тухай өнөөдөр ярьж байгаа сэдэв маань тий. Тэгэхээр би хамгийн сүүлийнхээ асуултыг Зохилбаатар эмчтэй үлдээе гэж бодож байна. Тэгээд одоо мэдээж сая одоо сувгаа дөнгөж тааруулсан сонсогчид эдгээр бас байгаа байх. Тэгэхээр хоёулаа товчхон яг сар шин дээр холбоотой хүүхдийнхээ эрүүл мэндийг яг яаж хамгаалах уу? Миний тэр санаа зовоосон тэр сэтгэл эмзэглүүлсэн зүйл бол сар шинтэй холбоотой хүүхдүүд маш их хоолны хордлогонд ордог, өвддөг шүү гэдгийг хоёулаа нэвтрүүлгийнхээ эхэнд ярьлаа шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр урьдчилан сэргийлэх тэгээд яг товчхон яг одоо юуг анхаарах уу? Тийм ээ, одоо нэмээд бас хэлмээр юм бас юу вэ нүү? Мэдээ сар шинтэй яг холбоотой энэ хүүхдийнхээ эрүүл мэнд дээр хоёулаа хамгийн сүүлийнхээ асуултыг би тан дээр үлдээе гэж бодож байна. Эцэг эх хүүхдээ маш сайн харж хандаж хоол унданд нь яг ингэж цаг гаргаж анхаарах хэрэгтэй байна. Мэдээ цагаан сар сар шинэ айлгийн хатлаараа золголгүй байх уу? Сар шинээрээ уулзалтгүй байх уу? Аа тэгээ хоол ундыг бүлээн халуун өгөөж анхаарч хооллож ундлаарай. Хүүхдээ гадаа гэрт ингэж оруулж гаргаад daarуулж хөргөхгүй байх. Салхи авахуулахгүй байх гэдэг дээр ингээл болчихж байгаа. Ер нь нөхөд дулаахан байлга цатгалан байх л та. Аа. Яг зүйтэй. За баярлалаа Зохилбаатар эмч ээ. Тэгээ хоёулангийн цаг маань энд хүрээд ерөнхийдөө өндөрлж байна. За тэгээ 88.8 радио 79.3 долгионоор тааруулан сонсож байгаа сонсогчдод бас маш их баярлалаа. За уламжлалт анагаах ухааны гайхамшиг гэсэн энэ сайхан нэвтрүүлгийг маань бид нар одоо яагаад энэ нэвтрүүлгийг түмэн олонд хүргэх болсон юм? Энийг яагаад түгээн дэлгэрүүлэх болсон юм бэ гэхлээр бас нэг зүйлийг хэлэх нь зүйтэй байх гэж бодож байна. Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх за нэг зарлига гаргасан тийм ээ. Уламжлалт анагаах ухааныг түгээн дэлгэрүүлэх, өв соёлыг одоо хүмүүст таниулах, энэ талыг одоо хөгжүүлэхэд бас бид нар бас дэмжинэ. Энэ тал дээр одоо та бүхэн маань ч гэсэндээ бидэнтэй хамтарч одоо ингэж ажиллаж тэ ерөнхийлөгчийн маань одоо бас нэг ийм зарлига ер нь бол гарсан байгаа. Үүнтэй холбоотойгоор бид нар энэ уламжлалт анагаах ухааныг түмэн олондоо түгээн дэлгэрүүлэх одоо зорилготойгоор энэхүү нэвтрүүлгийг маань бас санаачлаад ингээд хийж эхлүүлж байгаамаа. За энэ нэвтрүүлэгт маань одоо хамтран ажиллахаар за бидэнтэй одоо олон сайхан зөвлөгөө мэдээллийг уламжлалт анагаах ухаан гэж одоо яг юу гэдгийг энэ олон уламжлалт анагаах ухааны гайхамшигыг түмэн олондоо хүргэхийг зорин одоо санаа бодлоо нэгтгэн ирж байгаа бидэнтэй хамтран ажиллаж байгаа энэ Жавхланбаатар эмчтэй би бол одоо бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд танд бас баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирж зочноор орж тийм ээ хоёулаа энэ сайхан нэвтрүүлгийг түмэн олонд түгээж байгаа хоёулангийн чинь энэ үйлс таны одоо уламжлалт анагаах ухааны энэ сайхан эмчийн үйлс бас өргөн дэлгэр өглөө цаашаа дэлгэрэх болтугай. Тэгээд сар шиндээ бас сайхан шинэлээрэй баяртай сар шинтэй мөртлөө өнөөдөр ирж нэвтрүүлэгт минь оролцож байгаа танд бас баярлалаа. Баярлалаа. За нэвтрүүлэг маань энэ түрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай сонсогчдоо.